одоо шинжлэгдсэн альпаа өршиж үзье. За байчиг хатаа. Хоёр дахь нь энэ талаараа дээр ангаа зоож байна. За одоо ихний скилийг. Хоёр бодох юм бол энэ гэж дээдсэн. Тэгэхээр хоёр скил яриад байх юм бол дахиж буудах юм өнөр юм. Хоёр ингэж хийсэн бол үлдэн их гоё юм лээ. Эл Джонсон шиг. Эл Джонсон шиг. Та рикалыг үзүүлээ. Энэ сан харсан ба. Ихсэлж байна. Гэж, нэг ихсэл юм байна. За дараагийн бичлэг үзье.